би хідэн санал хэлэх гисэн. За нэгдүгээрт манай өрхийн тоо нийтдээ нэг 941,000-42,000 орчим өрх улсын хэмжээнд бүртгэгдэж. За түрүүн хэлсэнчлэн хүүхдийн эсрэг үйлдэгдэж байгааг юм тэргийн 70 гаруй хувь нь гэр бүлдээ байна гэдэг бол бид нар одоо гэр бүл болгонд нэг нийгмийн ажилтан хүүхд хамгааллын ажилтаа ажилтулт юм бол манай өрх дотор үйлдэгдэж байгаа энэ одоо хүүхдийн эсрэг гэмт хэрэгтэй бид нар тэмцэхэд их хэцүү байна. Тэгэхээр бид нар энэ гэр бүлийн тухай бол маш чухал ач холбогдолтой эцгийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх ёстой гэдэгт бол санал нэг байна. За цаашаалтаа тоо гэх юм бол өрх толгойсон ганц бие эцэгхийн тоо 2018 онд 92,000 орчим байсан бол одоо 82,000 болж бас буурсан ийм тоон үзүүлэлттэй. А гэхдээ манай хүүхд хамгааллын төвүүдэд байж байгаа хүүхдийн тоо, эрсдэлд байгаа хүүхдийн тоо төдийлөн сайн буурч өгөхгүй байна. Тэгээд дээрэс нэмээд бид нар ингээд бодохдоо энэ одоо эцэг их байх энэ үүрэг хариуцлагыг зөвхөн энэ албан боловсролоор олгох биш, албан бас байдлаар эцэгчүүд бид нар, томчууд бид нар хүүхдүүдэд үлгэрлэмээр байгаа. Энд чинь хүүхдүүд маань сургууль цэцэрлэг дээр нэг 4-6 доо цэцэрлэгтүүлэг 8 цаг л байгаа. Бусад бүх цагийг эцэг бид нар хажууд байгаа. Бид нар үетингийн дээрлэлтийн тухай сая том аян явуулахад хүүхдүүд тэгж хэлж шүү дурдаасгүй. Бид нар өөрснөө бие энийг хайр найргуу дээрлэлт юм биш шүү. Сошиалор бие энийг хэлэх үгээр хэлдэг юм биш шүү. Тэгсэн мөрчлөө бидрийг болохоор бие энийг битээ дээрлэх, битийн муухай үг хэрэгэл, бие энийг хайрл гэж хэлэх юм. Та нар өөрснөө энүүнийг үлгэрлэх ёстой юм биш үү гэдэг шиг. Бид нар энэ одоо гэр бүл доторх ялангуяа үүрэг хариуцлага бас нэмэгдүүлмээр байна. За би түрүүн хин жаргалман гишүүний асуултанд бас жоохон дутууд үлмэг хариулчих шиг боллоо. Энэ манай ахмад наснуудыг асран хамгаалах асуудал манай гэр бүлийн хүмүүсээр бас тулсан. Гэхдээ үнийг бол чангар хэрэгтэй байгаа. За асран хамгаалах үүргээ хөгшин бэрхшээлтэй иргэн, хөгшин настай хүмүүс өөрөө өөрийгөө асран хамгаалах боломжгүй энэ хүмүүст гэр бүлийн гишүүд нь үзүүлэхгүй бол зөрчлийн тухай хуулиар торгодог гэж байгаа. Хов хүний гэхэд 200,000, 201-жээр, за аж ахуйн нэгжийг гэхэд 2,000 нэгжээр гээд ингээд торгуулийн бас юмуд байгаа гэх санкцууд байгаа. Гэхдээ энэ бас төдийлэн сайн хэрэгжихгүй байна. Инхээр сайд өмнө нь хуйлзон байнгын орооны дарга байхдаа хүний эрхийн оо тайлан хилцгээд ялангуяа ахмад насны эрх зөрчигдөж байгаа асуудлаар бас их тав мэдээлэл төр дурдж ярьжсэн. Тэгэхээр энэ асуудлыг магадгүй ажлын хэсэг дээр нэлээд чангаруулж орж өгөх шаардлага бас байж магадгүй. За үнийг хэлэхэд манай асрамж хамгааллын төв дээр одоо сүүлийн үед хүүхдүүдийнхээ мөнгийг цуглахаар буцаж ирээд эцэг байх хэрэгээ сэргийлгэждэг хүмүүс их байна. Энийг яах вэ? Нэгдүгürt. Ангайд юнгот 4-5 сая төгрөгтэй олонгууд нь ирээд хүүхдүүдийнхээ мөнгийг эцэг байх хэрэгээ сэргийлгчээд хүүхдүүдийнхээ мөнгийг ганц 20 сарын дотор авч үрчээд тэгээ буцаад хүүхдээ авчиад өгчдөг. Нэгдүгürt. За хоёрдугаарт өмнөх эцэг одоо гэр бүл дээр байхдаа эцэг байх хэрэгээ асуулчаад дахиад эцэг болчдөг. Тэгээ өмнөх хүүхдүүдэд асран хамгаалах үүргээ биелүүлээгүй хүүхдийнхээ мөнгөнд итгэмжийг төлөхгүй байгаа хүмүүсийг яагаад дахиад эцэг байх хэрэгэлтийг нь бүртгээд одоо байдгийм бэ? Энийг одоо яах ёстой юм бэ? Хуулийнхаа өмнө эхлээд өөрийнхөө 2-3 хүүхд 4-5 хүүхдийн эрхийг нь бид нар одоо үүрэг хариуцлагыг нь хүлээлгэх ёстой бидтэй. Энэ асуудлыг манай хуульчид дотоодрийн яамнаас хуулийн дээр юу гэж оруулж өгсөн юм бол би одоо сая асамжийн төвийнхэнтэй уулзж байгаад энэ асуудлыг бүр тусгаалan асуугаарэ гэж та бүдээс надад энэ хүсэлтийг уламжилсан асуултыг. За. Уламжтай сайд санал хэллээ. Хий хариулах юм. За. За, уулзах дотоод дэргийн дэд сайд солонгоо хариулъя. Гэр бүлийн тухай хуулийн бас үндсэн зарчим үйлчлэрэнгэл бид бас хүүхдийн эрхийг нэн тэргүнд хамгаалах асуудал тавигдж байгаа. Тэгээд Монгол улсын нэгдэн орсон нэгдсэний байгууллагын хүүхдийн эрхийн конвенцэд бас хүүхдийн эрхийн бас суур эрх нь гэр бүлийн орчинд өсөж хүмүүжих эрх байгаа. Тэгээд гэр бүлийн тухай хуулийн бас хуулийн төслийн маань 39-т шүүх хүүхдийн гэр бүлийн орчинд өсөн хүмүүжих эрхийг нэн тэргүнд хамгаална. Тэгээ хүүхдийн эрх, хүүхдийн хууль ёсны ашиг сонирхол эрүүл мэнд, аюулгүй байдлыг хамгаалах зорилгоор зөвхөн зайлшгүй тохиолдолд одоо энэ эрхийг хязгаарлаж болно гэж заасан. Тэгэхээр их эрх байхыг хязгаарлах хасах асуудал маань бас бидний хувьд хамгийн сүүлчийн одоо арга хэрэгсэл байхаар бол хуулийн төсөлд тусгсан байгаа. Тэгээ үүнээс өмнө бол бас холбогдох одоо нийгмийн одоо үйлчлэгийг төрөөс үзүүлдэг байх, эцэг эхэд бас дэмжлэг үзүүлэх бас холбогдох бас асуудлууд бол нийгмийн
бодлогын хүрээнд бас тодорхой бас дэмжлэгүүдийг бас төрөөс үзүүлэхээр бол тусгсан. А эцэг их байх эрхийг хасах гэдэг маань бол хүний одоо үндсэн эрхийг хасж байгаа асуудал байгаа учраас бас гэр бүлийн тухай хуульд энэ талбартаа асуудлыг бол дэлгэрэнгүй бол тусгсан. Ямар үндслээр хасч болох уу? Ямар үндслээр сэргээж болох уу гэд. Тэгэхээр ер нь бол хүүхэд эцэг ихтэйгээ байнгын харилцаатай байх эрхийг бол бид нар одоо хамгаалах, баталгаажуулах нь бас нэн тэргүүний зорилт байх ёстой. Тэгэхээр энэ одоо зорилтын хүрээнд бол гэр бүлийн тухай хуульд бол хүүхэд гэр бүлийн орчинд одоо өсөж хүмүүжиж том болох одоо эрхийг хамгаалах одоо үндсэн одоо үйлчл ариун талтаагаар бол хуулийн төсөл маань боловсруулагдсан. За асуулт тасаж хариулт тавьлаа. За бүх чөлөөний хүмүүс очих юм асуултаа асууя.